таны ганц модны бонд нөгөөдөөс хашуусгай бонд гэж ирчихэж байна. Ганц модны жижигхэн бондгаар энэ хол ач холбогдол нь болохоор Монголын нүүрс таун толгойд ойдлогын зис энэнгээр гарч байгаа шүү дээ. За энэ багсаал байна. Автобусны багцаал байж. Энд яг нарийн цэцэг нөлөөлөл байна. Хотод Монголын төмөр замын байрлалын хэлтс ч юм уу. Тийм юм шиг байна. Энд чинь төмөр зам барьж байгаа гэж байна. Энэ төмөр зам чинь дараа жил бас олон орно. Тэгэхээр энэ зам жолооч нар Монголоос хотод руу нүүрс зөхөө болно гэж яриад байгаа. Мэдээж тээврийн зардал багасна. За тэрний дараад нь жоох яа. Бусд нь ялдаг үзье. Энэ ганц мод. За энэ багзаал эндээс буугт явд юм байна, Баяннуур явд юм байна, Хөхот явд юм байна. Тус харагдаж байна. Монголоос ирсэн автобус шууд энэ дээр зогсоод хүмүүс эндээс тийм юм руу яваад. Бонтинтаас энэ хөдөлгөөний компани зар багш. За. Ингээд бид нар ч нэг тийм хот ихлээр нэрэн гэж бодлоо. Ч жижиг юм байна. Тэгээ яг мэдээж төмөр зам бодлоод байдалтай хоёрлох байх. Тийм юм бол гэмч юм уу? Төмөр замын багзаалаас биш ээ. Энэ автобусны багзаалаас ингэж биш. Тэгээ яг өвөр Монгол ирж мэдээж ажил төлөвлөгөө бид нар ярина. Тэгээ хоёр дахь юм нь болохоор юу юм бэ? Бид нар ч нөгөө өвөр монголчуудтайгаа уулзахдаа тэгээд Монгол гэдгээ л ярина шүү дээ. Тэгэхээр чинь өөрөөр баяраа нэг орно ярина. Окей моби мэдээж бибний ууж авч чинь юу хийсийг ярих вэ? Дүүх мөх гэл. Тэгээд юу бид нар Монгол улсад хятадтай бизнес систем мэдээж хил байна, тэгээ ёс заншлын асуудал байна. Хамгийн дөрөв энэ өөр монголчуудаар дамжуулж хийж байгаа. Бид нар ч холбож өгж байгаа шүү дээ. Тэгээд хоёр тийм хөлийн мэджээ, соёлын мэджээ. Мэдээ төвхтэй бизнес юмнууд байгаа. Тэгсэн ч гэсэн бодит байдал бол заавал өөр монголчуудаар бид нэг ихтэй дамжиж хийж байгаа. Тэгээд өчигдөр би нэг залуутай танилцлаа.